За оройн мэнд. За өнөөдөр Lion Steel-ийн B 41 загварын хутганы ар талын гал асаах очлуурны хэсгээр гал асааж үзүүлье. Тэгвэл яаж гал асаадаг юм бэ? Гэж бариад за ингэж гал асаадаг байна ш. Тэр хөдөө хээр аялал зугаалганы үе эхэллээ. Тэгэхээр ийм очлууртай гал асаах хэсэгтэй ийм гоё bushcraft хутгаа сонирхож аваарай. Аялалд бол хамгийн зөв хэрэглээ бол Lion Steel-ийн B40 41 bushcraft загварууд шүү. За анхаарал тавьсан явдалд баярлалаа.